舒服的哟。哦，得舒服的，鸟的强开。你干那个那么， Нэг гуйггүйгээр энэ гэртөө нэг гой буяа нэг амуу хэлэгдэг нэг гоё хөөрхөн юм танилцаж өгье. Ерөнхийдөө одоо бүхийгээд гар утас шагайдаг хүмүүс юм уу, эсвэл янаад яноны урталд ажил хийдэг улсууд, эсвэл янаа оёдол хийдэг улсууд бүр хүзүүндээ штэ одоо хуянтын болох юм уу, эсвэл хүзүүний ар талд нь овгортой болдог штэ. Иймэрхүү үесэд одоо өнөөгөр игээд амуу хийлгэсээр яна нэгд штэ чамд нэг талаараа амуу хийгээд өчнөө, бас нэг талаараа шидэ халуун өргөөд яг жин тавьж их шиг болчихно. Хөл юм хавддаг улсад юм уу, булчин мулчин өвсдөг улсад юм уу, дал мөрөө өвсөх юм уу, нуруу мөрөө өвсөх улсууд бүр нухалж болно. Ийцэн гэсээр яг хүний гараар амуу хийж их маягтай. Тэгэхээр осорно гэсээр одоо энэ арсан осорт ид көгөөд оруулж идэв. Урт одны нэштэй өөрөө тохируулж болно. Тэгээ даруулын удаан даруулж та эхлээд адилчихна. Тэгээ гурван данг хоёр данг нь бас одоо улаан гэрлийн гэрлээр штэ халуун жин тавьж болно. Тийм учраас хүзүүнээсээ одоо салхи мэлх авсан улсуудад нэн сайн үйлдэл үзүүлнэ. Тэгээ авч явахад дөхөн тэгээд дангүй болсоор энэ дэн цугансаар болчихно. Миний энэ дээр танилцуулж өгөх 128 төгрөгнийхөө, тэгээд 199 төгрөгнийх бас байна. Тэр нь бол шар тэргэнд байна. Тэгээд өөр өөрийн нөхцлөөрөө болоорой. 128 төгрөгнийх нь илүү чанартай шиг байна. Тэгээд шинийн 5-наас эхлээд бүр бараа явуулчих чаднаа. Тэгээд захиалах улсад нь захиалаарай.